Ээ. Тэгж байгаа юм уу? Нэг нэг шидэнэ. Оруулсан хүүхдүүдийн хүслийг биелүүлнэ. Чи бол морин хуураараа гоё охиныг уйраах уу? Ер нь уяраа бол уяраана. Агаан чиний нэг хүслийг биелүүлж болох уу? Таныг чамаа гэдгийг. Аа, чи яаж байгаа бэ? Энэ хэд дэх хайрч юм бэ? Яг дөрөв дэх. За, бид бүхэн маань Эрдэнэтэд ирлээ. Өглөөний 7 цаг 47 минут болж байна. За, ороо ороочлаа. За, явцгаая. Азтай Эрдэнэтийн хүүхдүүдийн хүслийг биелүүлнэ дээ. За, баяртай байна. Ээ, гадаа гоё юм. Үу, ихтэй гадаа ямар гоё юм. Эрдэнэт жоохон дулаахан байгаа мó. Манай такси юу? Төв рүү очино. Очоод тэгээд бас байрлах газар олохгүй бол болохгүй. За, англи зогтоо сая буудалд байрлаа сайхан үс толгойгоо угаагаад хөөрхөн болчоо гараад ирлээ. Мэдээж бид бүхэн маань UNICEF-тэй хамтраад 11 сарын 20 буюу Дэлхийн хүүхдийн өдрийг тохиолдуулан хүүхдүүдийн хүслийг биелүүлэхээр Эрдэнэт хотод ирсэн байна. За, бид бүхэн маань ингээд өглөөний Эрдэнэтээр алхаж байна. Нам гүм юм байна. Миний хоолой бараг цөөрөөтэй сонсогдож байна. 1-р микрийн 14-р байрыг хайгаад явж байна. 14 энэ шүү дээ. 1-ийн 14. За, хакер Мэндээ маань агаа нь өсөж төрсөн байранд чи ирлээ дээ. За, манай Мэндээ маань анх бид нар Facebook дээр видео хийж байхад бидний видеог хулгайлан YouTube дээр оруулж 10,000 subscribe хүрэнгүүтээ ирж бас бид нарт бас YouTube channel өгч байсан. За, тэгээ манай яг YouTube-ийн бас яг хундаам суурийг тавьж өгсөн хүүхэд байдаг аа. Тэгээд хэрвээ та англи цогтойгоо хийхээр бол манай Эрдэнэтэд очиж хийгээрэй агаа гэд. Тэгээ YouTube channel-ыг нээж өгч байсан болохоор бас Мэндэгийнхээ хүсэлтээр өсөж төрсөн байранд нь ирж бас хүүхдийн хүсэл биелүүлье гэж бодож байна. За, хүүхдүүд гарч ирэхгүй байна да. Би хүүхдүүдийг одоо гоё дуудах чинь. Сүү аваарай, сүү аваарай. Сүү аваарай. Өглөө ирсэн сүү байш. Би бага байхдаа ихтэй яг байрныхаа голд манайх малтай байсан болохоор би сүү аваарай гэж бас орилдог байсан шүү дээ. Одоо бодох нь айгүй ичдэг байсан. Бага байхдаа айгүй сүү зардагдаа ичдэг байсан чинь яг үнэндээ зүгээр л жинхэнэ аймар зараад аймар бизнесээ эхлүүлэх ёстой байсан байгаа байхгүй юу? Хүүхэд л юм да. За, тэндээс нэг морин хууртай хүүхэд ирж байна. Энэ яг Мөнхүүшийн залуунаас байхаа. Тэндээс болон эргээ гарч ирж байна. За, сайн байна уу? Чингүн гэдэг. Тийм үү. Чи морин уур дард юм уу? Манай Мөнхүүш морин хуурчин шүү дээ. Аха. Мэдэх үү? Мэднэ. Чи манай Нисмрисэндээ subscribe хийсэн үү? Аа, харин шинэ утас авсан болохоор арай хийж амжаагүй байгаа. Утас хамаагүй шээ тэр чи. За, чи гаргаад ир би шалгая. Хүнтэй утсаар яриад яваад байгаа юм уу? Үгүй, сая залгаж ирсэн. Ямар аймар юм. Найз руугаа юу? Найз чинь бас морин хуурчин уу? Үгүй. Эгч нь морин хуурчин. Аа, чи эгчтэн сайн юм уу? Эгчтэй дотносохын тулд морин уурд сурж байгаа юм уу чи? Үгүй. Ягаа сандраад байгаа юм бэ? Чи өнөөдөр азтай нагаа яг анкл цогтойгоор ирсэн байхгүй юу? Тэгээ өнөөдөр 11 сарын 20-нд нөгөө нэг энэ нэг дэлхийн хүүхдийн өдөр гэж болдог юм байна. За, энэ яадаг өдөр вэ гэхээр өөрт тулгамдсан асуудлуудаа эцэг эхтэй ч юм уу томчуудад хэлж ингэж гоё ярилцдаг тийм өдөр байхгүй юу? НҮБ-ийн хүүхдийн эрхийн конвенцийг батлагдсан өдөр байхгүй 11 сарын 20-нд. Тэгээд 2017 оноос хойш яг дэлхийн хүүхдийн өдөр гэдээ бас юу тэмдэглэж байгаа. Тэгээ агаа нь яг энэ өдрийг бас тохиолдуулаад хүүхдийн хүсэл биелүүлээ явж байгаа байхгүй юу? Чингүүний хүсэл юу вэ? Аа, ер нь он цураал тэгээ гадаад руу явах байгаа. А, тийм үү. А, за энэ хүслийг бол чи бол өөрөө бол хийчих юм байна шүү дээ. Англи цогтойгоос хүсэх юм байна уу яг одоо? Яг одоогор байхгүй. Тийм үү. Чи ямар нэг юм хүсэлтэй надад харчаад. За, чаарай. Чи нөгөө найзынхаа морин уур дардаг эгчид гоё чихэр авчих юм уу? Аа, нэг чихэр авчи тофи гээд. А, за тэгэх. За тэгээ. А, хэн түхээ? Аа, ангийнхаа нэг охинд өгнө. Зөв. Тэр охин чамаа зөв таалагдсан юм байна те? Тэгээ яг одоо ингэ чи шоколад өгчихөөр нөгөө охин чи видео үзээд мэдчихэж гайгүй байгаа. Гайгүй хаа. Манай дээр үед манай ах нар ингээл гитар дарж охин найрдаг байсан. Чи бол морин хуураараа гоё охиныг уйраах уу? Ер нь уяраа бол уяраана. Ирээдүйд чи нэрээ том болоод ямар хүн болох юм байгаа даа? Би хөгжимчин болох уу гэж бодож байгаа ер нь. Хөгжмөөрөө ер нь яг гадагшаа явъя гэж бодож байгаа юм уу? Нөгөө нэг найзын чи эгч биш өстэй тофи өгч байгаа охин. Биш. Ямар хүнд юм те? Өө, жижиг нь байхгүй. А, зүгээр чи том том байл та. Айлын охинд юм өгч байгаа бол хамгийн томыг өг мэдөө. Өөр юу өгөх вэ? Өөрөө Чи арай а? Өөр нэг шоколад өгөх. Тийм үү. Дахиад нэг шоколад авч тэгвэл. Жаргал зовлон гээд нааш зовлон болчихсон. Дахиад нэг шоколад авчих үү? За, тэгээд энд пепперонд. За, тий, бас пепперонд дуртай юм уу? Аа, за. Чи их таараа ингээ англи цогтойтой ингээд бас амьдралдаа нэг л таарна штэ. Тэгэл яг чиний яг чин хүсэл чи ер нь бол яг ийм нөгөө охиныгоо ингэж гоё шоколад өгч баярлуулах уу? Хэддүгээр анги юм бэ? 7. Хүн өмнө хүнтэй үерхсэн үү? Үерхчихсэн. Энэ хэд дэх хайрч юм бэ? Яг дөрөв дэх. Хаана. Амьдралдаа дөрөв хайртайгаа учирч үзээгүй л явна даа. Чи яасан мундаг юм? Хөөш. Яагаад ингээд хамгийн анхны хайр чи хэдэн настай чи ирсэн юм бэ? 10-тад байхад ирсэн. Анхны хайр. Аа. 10-таад. Хаана байгаа? Цусан дээр таарсан. Одоо Улаанбаатарт байгаа юм. Улаанбаатарт байгаа хайртай хандаж юу гэж хэлэх вэ? Үзэн шүү дээ. Аа, ер нь хэлэх юм байхгүй те. Анхны хайрыг чи аваа явцсан байна шүү дээ. Улаанбаатар очоод та хоёр таарах болов. Таарахгүй. Үгүй чи хэм мэдлээ нэг өдөр гоё Улаанбаатарын нэг орцонд гоё морин хуураад дарж өгч юм бэлээ. <laughs> Яасан бэ? Чи морин хуураар охин найрдаг гэсэн тэ. Э, угаасаа таарахгүй шүү дээ. Яаж хандаад нэг юм хэлээд үзнэ. Найдвартай үзнэ. Яг чиний насныхан бол бат үзнэ. Хэн гэдэг юм бэ? Сарана гэдэг. Сарана. За, тэгвэл би чамаас нэг шалгалт авъя заа юу. 10 секундын дотор заа юу. Чи үерхэж байсан дөрвөн охиныхоо нэрийг хэлнэ шүү заа юу. 3 хий. Сарана, Амина, Сүнгэгээ, Инхчин. Одоо шоколад өгч байгаа чинь Инхчин үү? Инхчдэг охин үерхээд байгаа юм уу? Тий. Оо за, уучлаарай. Яасан хэцүү юм бэ? Эрдэнэтийнхэн угийн юм романтик уу? Аа. Оо за. Чи хакер Мэндэ гэж мэдэх үү? Мэдэхгүй. Хакер Мэндэ гэж аймар хүн байж шүү дээ. Энд амьдардаг байсан. Тэгээ нөө хакераараа гадаадад очиж одоо яг юм IT майтаагаар айгу мундаг байгаа хүүхэд байхгүй юу? Манай YouTube-ыг анх нээж өгч ирсэн. Танай энэ байранд байдаг хүүхэд. Ер нь чи энэ хорвоод хэдэн хүн хайрлах юм бэ? Нэх олон биш ээ. За. Инх чи хамгийн сүүлд сүүлийнх байж магадгүй юу? За. За Инхчиндээ Баярлалаа, баяртай. Йоо, салж байгаа биш. Би ч Инхчиндээ хайртай шүү гэж хэлүүлэх гээд ингэж байгаа чинь баярлалаа, баяртай гээд. За Инхчиндээ Хайртай шүү, баяртай. Чи баяртай л гэдэг байгаа юм. Юу юугаа салчих гээд байгаа юм. Шоколад өгсөн чи салчих үү дээ. Гайгүй байгаа. Гайгүй, гайгүй. Тийм ээ. За. За баярлалаа. Чингүнэ баяртай. За баяртай, баярлалаа. Гөө. <laughs> Яасан бэ, зүгээр шүү дээ. Чи уутаа солиороо ийм уутанд чихэр өгвөл хаягдана шүү. Аа, мэдээ. За окей. За. За баярлалаа. Чи чамайг хэн гэдэг? Эрхэс. Эрхэсээ. За сайн уу? Цогтой. Хүүхдийн хүсэл биелүүлдэг видео хийж байгаа байхгүй юу? Чиний хүсэл юу вэ? За чи бодоод. За бодно шүү. А чи ч бас нухацтай боддог юм байна. За энийг бодсон. За юу вэ? Би одоо өдөр хичээл явах гэж байгаа байхгүй юу? За. Тэгээ би нэг чамын аниатай уулзмаар байхгүй юу? Чаймын аниатайгаа уулзах. Чаймын сэрсэн болов утсаар ярих уу, видео коллоор Чаймын аниатайгаа. Сайн аа. Сайн. Таны чамын гэдгийг. Өглөөний мэнд. Сайн сууж байгаа. Үнэхээр дөнгөж сайн сэрсэн юм байна яалтчгүй. За аниадаа юу гэж хэлмээр байна? Аниа би ингэх гээд байхгүй юу? Ээжид хэлж байгаа таны утасны дугаарыг чи авч байгаад дараа нь залгаад тантай уулзах гээд байхгүй юу? Чи манай дэлгүүр хүрээд ирээрэй заа юу, хотод ирэхээрээ. За дэлгүүр чи хаана аль? Чи миний бичлэгийг үзвэл чи бараг мэдчих байхаа. Үзэл даач тэр газар хаана байдгийг мэдэхгүй. За Ээжид хэлчихье. Агаан зааж өгье заа юу. За. Тийм цогтойхоо заалгачих за. За. Ээж аавынхаа үгэнд сайн ороорой. За. Баяртай. За баярлалаа ганда бай бай. Чаймын аниатайгаа ирсэн. Ямар вэ? Гоё. Том болоод ямар хүн болох юм? Цагдаа. Вау, цагдаа болох юм уу? Тий. Мундаг байна. За сайн байцгаана уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Тий, ирлээ шүү дээ. Явсаар байгаад л ир. Вагоноор ирлээ. Хар өглөөгөр хөлдлөө хөөе. Энэ саксныхаа бэлтгэлээс гарч ирж байгаа. Энэ саксын бэлтгэл юм уу? Энэ цаана байгаа. Цаана байгаа. Тэгээ саксын бэлтгэлээс гарч ирээ сакс болоод байгаа юм. Тий. Тэгэж болдог юм уу? Болно шүү дээ. Йоо, нар руу гараа яасан хүүт юм бэ? Чи куртк өмс. Манай Мисс Фрүсэн дээр хэн subscribe хийсэн? Би хийсэн байгаа. За харъя. За харуул, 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 харуул. Дата авахгүй. Ийм Эрдэнэтийнхэн чи датаагүй юм уу? Хэн subscribe хийсэн гэлээ сая. Би хийсэн. За ийшээ зогсоо, ийшээ зогсоо. Бөмбөг шидэнэ. Бөмбөг байна уу? Байна. За би энэ зураас гаргаж өгнө заяа. Нэг нэг шидэнэ. Оруулсан хүүхдүүдийн хүслийг биелүүлнэ. Тэгэл болоо. Ойлгосноо. За та нар хэдүүлээ? 1 2 3 4 5 юу. Нана зогсож 1 2 3 4 5. За эндээс шид. Нэг л шидэнэ шүү залуу минь. Амжилт сандарч байна уу? За сандарч байна. За come on. Аа чи яаж байгаа юм бэ? За зүгээрээ залуу минь. За бүгд орохгүй бол агаа нь явлаа. За амжилт. За. За. Ээ чи. За чи оруулна гэдэгтээ хэр итгэлтэй? 100%. 100%. Та нар чи сагсны би одоо түрүүн тэндээс харахад шидээд л байсан. За. За. Гард ороод шүү. За, гарьд баяр хүргэе. За, ийшээ зогсож оруулсан. Хөөш. Чи хөөе. Энэ чи гардын өсөл шүү. За, баяр хүргэе. За, манай гурав цаанаа зогсож байгаарай. За, манай хоёр. За, ингээд бөмбөг оруулж чадсанд баяр хүргэе. За, баярлалаа. За, гоё юм уу? Гоё. За, манай гардын хүсэл юу вэ? 50 000 төгрөг. Хэд вэ? 50 к. Аа, 20 мянга болох юм уу? За, окей. Наа хүсэж байгаа нь биелүүлнэ. За, юу. За, чиний хүсэл юу вэ? 50. 50 мянга. Та нар за хамгийн гол чи 50 мянган төгрөгөөр юу хийх юм? Одоо ингээд дугуй авах гэж байгаа байхгүй юу? Дөрвөн дугуй авах гэж байгаа. Тэгээд тэрэндээ л хөрөнгө. Аа, за. Чи 20 мянгаараа юу хийх юм? Шорт, пүүз, подволк. Авах юм уу? Шорт, пүүз, подволк. Чи тэгээ 20 мянгаар шорт, пүүз, подволк авч хүрэх юм уу? Ээж мөнгө нэмнэ. Оо, тийм үү. За, яг бас зөв штэ тий. За, байз над дараа бэлэн 20 бол байна. Баярлалаа. За, гардын хүсэл болцоо. Би чиний 50 мянгаа чи данс руу чи хийх үү? Надад данс авахгүй шүү дээ. За, манай гурав ийшээ зогсоо. Та гурвыгаас хоосон үлдээгээд яг дэлгүүр ороод та нар нэг нэг хүссэн юм аваарай. За. За, явцгаая. Манайхан том болоод ямар хүн болох юм чи? Сагсч. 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 Согтох. Аа, за. Угаасаа та болно. Нэг нэг юм аваарай. Аа, нэг томхон шиг юм авбал бас зүгээр байх. Ээ, хайрцагтай. За. За, чи наадах авах юм уу? За, тэг. За, наадах ав. За, чи ундаа авсан. За, чи юу авах юм? Дэлзэр. Чи яаж том ундааг нь авал та. Үзэж байгаа хүүхдүүд маань бүгдээрээ subscribe хийгээрэй. Удахгүй сая дагагч хүрнэ. За, манай Дөлгөөн Эрдэнэ маань бөмбөг оруулаад надаас нэгэн хүсэл хүссэн байгаа. Юу лээ? 50 мянга. За, чи 50 мянган төгрөгөөрөө дугуй авах болов уу? Тэгээ дөрвөн дугуй. Дөрвөн дугуйтай. Яа, за майгаан дуу. 20 20 20 50. За, баярлалаа, баяртай. Хичээлээ сайн хийгээрэй. Аав ээж хүн сайн ороо шүү мэдөө. За, баяртай. За. За, баярлалаа, баярлалаа. За, баяртай. Сайхан найзууд байна уу? За, тэгээ. Агаан дөө. Сайн уу? Яс зочцсон уу? Яагаад зоччихов? Аа. Камерыг харуулж. Аа, тийм үү. Агаа нэгэ видео хийж байгаа байхгүй. Чи видеонд орохоор аав ээж хоёр нь уурлах байгаа айгүй юу? Уурлахгүй юу те? Та цогтой. Аа. Та цогтой ах уу? Мөн шүү дээ. Би таны зүүн дандаа үздэг шүү. Тийм үү. За, ингээ агаа нь ингээд юу англи цогтойгоо хийгээ явж байгаа байхгүй юу? Энэгээр алхаж байгаа хамгийн эхэлж яг тааралдсан хүүхдийнхээ хүслийг биелүүлэх гэж байгаа байхгүй юу? Чи манай англи цогтойгийн видеог үзчихсэн үү? Үзчихсэн. Тэгээ чи үзэж байгаа дээр за цогтоохтой тааралдвал нэг иймэрхүү юм хүснэ дээ гэж бодсон уу? Агаан ийшээ зогсчихдоггүй бол нэг харанхуйлаад байна. Ийшээ зогсчих. Агаан чиний нэг хүслийг биелүүлж болох уу? Болно. За, чиний хүсэл юу вэ? Би 50 мянга авмаар. А, 50 мянган төгрөг үү? Тэгээ би нөгөө удахгүй шинэ жил болох гэж болохоор нөгөө гэр бүл дээр нь шинэ жилийн бэлэг авч өгнө гээд мөнгө хадгалж байгаа. Тий. Оо яа, одоо тэгээд ингээ хэлчихээр гэр бүлийнхэн чинь видеог үзээ мэдчих вий дээ. Угаасаа мэдж байгаа, би хэлцээ. Аа, тийм үү. За би ихтэй ямар сонин би бас мэдрэмжтэй хүн шүү. Сая би нэг хүүхдэд нэг 50 мянган төгрөг ATM-ээс авсан байхгүй юу. Тэгээ би яагаад ч юм зүгээр 100 мянган төгрөг авсан байхгүй бид нэр. Нөгөө нэг 50 мянган чамд л өгч л авсан л юм байна л та. Юм гэдэг нэрээ бас сонин шүү те. За барьж. Чи байгаа манай үзэгч нартай чи манай барьж. Манай Mesmerism дээр subscribe хийсэн үү? Хийсэн. Харъя. Оо барьж гинэ. За уучлаарай. Сая ёстой гоё. Subscribe хийсэн бол агаан чиний хүслийг биелүүлээд шинэ жилээр гэр бүлдээ гоё бэлэг авахд чинь гоё нэмэрлээд 50 мянган төгрөг өгнө. За харъя. Дата байна уу? Байгаа. Манай эмэгтэй хүүхдүүд бол дататай эрчүүд дандаа дата байхгүй. За харъя. Subscribe хийсэн байна. За баяр хүргэе. За. Баярлалаа. За агаанаас нөгөө нэг Эрдэнэтэд ирсэн ажил маань юу? 11 сарын 20-нд ийм юу дэлхийн хүүхдийн өдөр байхгүй юу? Энэ өдөр маань яадаг вэ гэхээр 2017 оноос хойш хэрэгжиж байгаа. Энэхүү өдөр маань бас НҮБ-ийн хүүхдийн эрхийн конвенц батлагдсан байхгүй юу? Тэгээ ер нь бол яг 11 сарын 20-нд бол хүүхдүүд өөрсдийнхээ асуудлуудыг тэ өөр тохиолдож байгаа асуудлыг ингэж эцэг эхтэй томчуудад хэлж ингэж гоё үзэл бодлоо илэрхийлэхэд ийм уриалсан өдөр юм байлээ. За тэгэхээр агаанд 11 сарын 20-нд бас аав ээж хоёртойгоо бас тэ зарим нэг зүйлсийг нуудаг бол бас тэр талаараас ярилцаад ер нь аав ээж хоёр чинь ер нь бол сонсож юу яахыг бас уриалсан юм гоё өдөр байгаа даа байхгүй. За манай ээжийн төрсөн өдөр 11 сарын 20-нд байхгүй юу уг нь бол. Тийм үү. Тий. За чи наад мөнгөө гоё нэмэрлээд ээждээ гоё бэлэг авч өгөөрэй заа юу. За. Ага хоёулаа зүгэд оруулчих уу? За тэгээ. Чи хакер Мэндэг таних уу? Үгүй. За за. Ер нь чи агаатайгаа таарна гэж бодож байсан уу? Бодоогүй. Би таарах юмсан гэж мөрөөддөг байсан. Тийм үү. Тэгэл мөрөөдөл чинь бас биелсэн байна. Тэгээ агаа нь агаатайгаа таарах мөрөөдөл чинь биелээ. Би чиний хүслийг биелүүллээ. Агаандаа том болоод ямар хүн болох юм? Би мисс болно. Мисс болно. За баяр хүргэе. Чи мисс болж чадна. Хүйтэн байна, хүйтэн байна, хүйтэн байна. Ее е. Энэ жил харин ч орой өвөл болж ш. За хоёр охин зураг авахуулъя гэж байна. Хичээл тараа явж байгаа мó? Юуны бэлтгэл? Сагс. Үү, сагсч юм уу? Оо, ямар аймар. За, Эрдэнэтийн шигшээ, эмэгтэй шигшээтэй таарлаа. Түрүүн эрэгтэй шигшээтэй ч таарсан. За. Манай Мисс President subscribe хийсэн үү харъя. Subscribe хийсэн бол англи цогтоо та хоёрын хүслийг биелүүлнэ. Чи subscribe хийгээгүй юм байна. За, энэ шүү дээ. Хийгээгүй байж штэ. Subscribe хийгээрэй заа ёо. Хийсэн бол хүслийг чинь биелүүлэх байлаа. За баярлалаа баяртай. Наа мэддэг гэхдээ Miss President дээр subscribe хийгээгүй байна. Одоо чи хатаа үзнэ. Аа. Subscribe хийгээрэй манайхаа. Яагаад тэгэхээр бас тэ биднийг бас хамгийн энгийн дэмжих боломжтой зүйл бол манай Miss President Official дээр subscribe хийх. За хоолоо. Сая нэг ийшээ нэг хүн нэг шарсан элэг захиалсан. Тэгээ нэг харсан ч аймар гоё харагдаад байхаар нь авчлаа. Янз. За, Эрдэнэтийн автобусанд сууж үзнэ. Ирж гин 1000 гэсэн. Хоёулаа энэ чинь 2000 бэлтжээ. Өө. За, саяны автобус авсангүй. За, одоо ингээд автобусын дотор нэг хүүхэд орж ирвэл хүслээ биелүүлнэ. Оо за 600 юм байна. 600, 700, 800. За, 800-аар юу хийх вэ андаа? Нэг зармиг аваачих. Автобусанд суугаад нилээн зах хүртэл яваад бас гоё хүүхэдтэй таарлаа хүслээ биелүүлнэ гэсэн чинь энд авчираад болгочлаа. Явъя. Жоохон хүүхдүүдээ эрүү мултлнаа явж. Нэг эрүү. Тэр сайн уу? Одоо хөөрхөн алхаж байгаа гурван эмээ байна. Хоёр хаачиж байгаа юм бэ? Бичлэгэнд орох уу? Чамайг хэн гэдэг байгаа юм даа? Жаргалмаа. Чамайг Буяншиг. Тийм үү, хаачиж байгаа хоёр? Гэрлүүгээ. Видеод орохоор аав ээж хоёр нь уурлах уу? Гайгүй юу? Гайгүй хаа. Гайгүй баха. За, ааха нэг англи цогтойг мэдэх үү? Мэдэн. Яа дээ? Хүсэл. А тийм үү. Агаа нэгэд хоёрын хүслийг биелүүлж болох уу? За тэгээ агаа нэгэ эхлээд юу? Эхлээд чиний хүслийг биелүүлье. Чи юу хүсэж байгаа агаасаа? Шууд асуухаар эвгүй юм байна уу? Хүслээ бодож байгаарай заа. Чамд хүсэл байна уу? Үсний боолт. Үсний боолт. За тэр хаан зардыг. Тэр оюу гоё. Оюу гоё л та. За оюу гоё л оръё. Оюу гоё л орж үсний боолт авангаа чи замдаа хүслээ бодож байгаа уу? Тэгээд. За явъя. За явцгаая. Ямар үсний боолт авах вэ? Чи овон үсэн нунгийн задгаа явж байна те? Үгүй. Хүсээ бодсон байгаа. Тэгээ хичээлийн боодог маань урагдах гээд байгаа. За чи хүслээ бодсон уу? Бодог. За. За чи сонгоорой. Өмнө яг орж ирээд ингээд авах юмсан гэж бодож байсан үсний боолт байна уу? Байна. Байна уу? Байна, байна. Аа. За. За тэг нэг. Чи найздаа нэг үсний боолт сонгоод аваад өгч. Энийг ав. Энийг үү? Энэ. Чамд таалагдж байна уу? За мэ. Найз нь чамд ийм гоё үсний боолт өгч шүү. Энэ хоёр үсний боолтыг авч. Чиний хүсэл яасан бэ? Жаргалмаа. За би зүгээр мөнгөтэй л. Мөнгөтэй болъё. Хэдэн төгрөгтэй болмоор? 100000. За 100000 төгрөгөөр чи юу хийх юм? Ээждээ цэцэг авч өгөх гээл. Ээждээ цэцэг авч өгнө. Вау, ямар гоё. Ээжигээ баярлуулъя гэж юу? Чи ээждээ эндээс нэг гоё юм сонгоод өгчөөч. Тэг цэцгнийхээ хажуугаар те. Чи нээрээ том болоод ямар хүн болох юм дөө хэлж. Юу? Би жүжигчин болно. Вау, амжилт. За. За яаж ээж нь ямар хон юм дуртай юм Жаргалмаа? За чи сонгоод өөрөө авчих. Алийг авч өгмөр вэ? Энэ бугуйч. За энэ бугуйчуудаас анаа энэ бугуйвчийг авчиад өгнө. Ваа, энэ ямар гоё дэлгүүр вэ? Сайн байна уу? За нэг цэцэг сонгоно. Гоё, аль цэцэг гоё бол Жаргалмаа? Энэ ямар гоё дэлгүүр вэ? Гэр нь хэр ойрхон бэ? Замдаа хүлдчихв дээ. Хөрсөнд хийцээ. Энэ сонгож. Энэ үү? Танайх ямар гоё дэлгүүр вэ? Чи манай нэр Miss дээр subscribe хийсэн үү? Хийсэн. За чи ингээ анх агаасаа нэг 100000 төгрөг хүссэн шүү дээ. Энүүгээрээ чи өөртөө гоё юм авч идэ. За юу. Тэгээ ээждээ нөгөө нэг түрүүний бугуйвч юу цэцэг хоёроо өгөөрэй. За юу. За. Би нээрээ том болоод ямар хүн болох юм? Эмч. Эмч болно. Ямар гоё юм. Чи эмч болж чаднаа заа юу. Тэгээ хичээлээ сайн хийгээрэй байгаа юм да. За юу. Амжилт. Баярлалаа. За зүгээр зүгээр. За баяртай Жаргалмаа. За ингээ бид бүхэн маань 11 сарын 27-нд дэлхийн хүүхдийн баярт зориулан Эрдэнэт хотод ирж байгаа 10 хүүхдийн хүслийг биелүүллээ. Тэгээ хүн ямар нэгэн юмыг чин сэтгэлээсээ хүсэх юм бол тэрхүү зүйл чинь биелнэ. Эсвэл англи цогтоо миний бие биелүүлж өгнө. Өс subscribe хийгээрэй and like. Бүүм бүүм.